Нэгдсэн үндэстний байгууллагын боловсруулагч соёл шинжилх ухааны байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Ирина Бокова Монгол Улс ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга цагаан захидлээлгэж хамтран ажиллах урилга ирүүлжээ. Улсын хурлын дарга Зандаа Хүүгийн энх бол 40 төр бүгд найрамд гарчсан Лаос ард улсын үндэстний ассамблеийн төлөөлөгчдийг төрийн ордонд хүлээн авч уулзлаа. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 409-р ангид хоригдож буй иргэдэд аз хур компаниас номын ханд өглөө. Иргэчлөөг асуулж өргөс төрний цан суугаа хүмүүжигчдэд номтой нөхрөлүүлэх нь тэдний хүмүүжилд эргээр нөлөөлж чадна гэж сэтгэл зүйчд ярьдаг юм а. Монгол Улсын хурлын дарга энх бол 2014 оны 3 дугаар сарын 21-24 өдрүүд Баян Улгийн аймагт ажиллажээ. Улсын хурлын дарга Зандаа Хүүгийн энх болтыг Баян Улгийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Лазат Хаан, засаг дарга Дармын болон Алдны бусад хүмүүс өгцсөн байна. Улсын хурлын дарга тус аймагт ажиллах томилтоо Наурын баярын өмнөх урлагийн тоглолт үзэж сонирхон баярын уралд оролцсон салбартаа онцгой гавь байгуулсан иргэдийг шагнаж урамшуулжээ. Японы мэрэгжлийн сумогийн башин үндэсний удаах өдр хуралдаг уламжлалсаар Японы сумогийн холбооны дэргэд Якузанагийн зөвлөл даваа гарагт туралдаж харьяа бушоогийн төрөө бүх Какури анандад Якузана цол хүртээх тухай асуудлыг дэмжжээ. 3 дугаар сарын харьяа бушоод Якузана цол гоорилогчийн өөр барилдсан Озоки Какури 14 даваатаа төрүүлж Макучи зэндаан анхныхаа төрөөг авсан юм. Монголын нэр дурын зохиолч Буян Нэмхийн нэрэмжит Буян Нэмхийн 5 хором яруу найргийн наадам бүчгтэр боллоо. Нэр дурын зохиолчийн нэрэмжит номын өргөнд болсон тус наадмыг түүний нэрэмж төгөлдөр буйныг төрмөс байгуулга болон Монголын залуу зохиолчны нэгдэл хамтран зохион байгуулсан байна. Тус наадам залуу яруу найрагч сарын чимэг дүрүүллээ.